Дүү Гандида төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэж их Отгонцэцэг ах Цолмон баяр нараас нь гэсэн хүндэтгэл илгээснийг зориулан уламжлахаар дүүрэн залгаж байна. Байна уу? Байна. За, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан аварж байна уу? Сайхан, сайхан. Сайхан Ганди гэж хүмүүн үү та? Мөн бо. За, танд юуны өмнө өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг болон мэндэлсэн хүндэт тэрхэн баярт өдөр төрсөн өдрийн төгс төгөн жаргал халуун баярын мэндийг юуны өмнө хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс холбогдож байгаамаа. Хэнээс хаанаас мэндчилгээ илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Байхгүй дээ. За, насан туршдаа хайрлах нандин сайхан дүү надад бий. Намрын нэвч гундахад минь намраа бороо шиг зүсрэхэд минь намайг гээд ирэх дүү надад байгаа. Яруухан хэнцэр биш ээ миний дүү. Ямар тааж надад хань болдог юм. Ядарч зүдрэхэд ойлгож хайрладаг. Ямар байгааг минь хараад мэддэг. Миний биеийн нэгэн хэсэг мишээ чинээх нандин бурхан мөнхөд хайрлах халуун хайр хамгаа зэрхэм сайхан дүүдээ ханцангар орчлонд мэндэлсэн хамгаа зэрхэм баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Дүүгийн нөлс бүхэн тэгшэрч хүсэл бүхэн биелэж амьдралынх нь заман цагаан заяан дүүрэн дандаа гэрэл цацруулан нэмсэглэн бишээж явах болтугай. Эрхэмсэг бахархал дүүдээ энэ ертөнцийн дүүрэн бүхний ерөөн хүсье. Хайртай шүү дүү минь гэж хүндэтгэсэн эгч Отгонцэцэг ах Цолмон баяр нараас нь гэсэн хүндэтгэл иржээ. За. За, тэгээд эрэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Хайртай ах эгч хоёртоо зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, баярлалаа. Гэнэт өдрөө. За, нэгэн сайхан дуун цацлыг хүндэтгэн дүүд минь зориулаад өгөөрэй. Төрсөн өдрийн баярын бэлэг болгоод дуун цацал зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. За. Дүүдээ дүүрэн баяртай төвшин сайхан бүхнийг ерөөн хүсье. Манай гэрийн сайхан хөгжим мөнхөд хайрлах халуун хайр минь хайртай шүү дүүдээ. Даруухан болгосон дүү минь намайг даврах зангүй болгосон бас дандаа бусдыг их сэтгэлтэй дээдлэн хүндлэх дүү бидэнд бий. Орчлонд би ганцаардахгүй. Ойлгож өмөөрөх дүүтэй омогшиж өмөөрөх бурхандаа бич азтай хүн шүү. Аз жаргал ивээл ерөөл энэ ертөнцийн дүүрэн бүхнийг хамгаа зэрхэм хайлан дүү минь чамдаа ерөөн хүсье. Төрсөн өдрийн баярын минь хайртай шүү ах эгч нь. Нэр нь хүртэл холбоотой тэнгэр заяатай үүтэй байх сайхан. Нууцаа нулгүй ярихдаа итгэлээр дүүрэн инээдэг дүүтэй байх сайхан. Нулимсаа надад үзүүлчихэд налан суудаг дүүтэй байх сайхан. Насан багын дурсамж бүхэн чи бидэн хоёрынх л байдаг. Азтай бас ховтой хошуу холбон цагаан хов ярьж суудаг дүүтэй байх сайхан. Хааяахандан гуниглуулдаг бодлыг минь үргээдэг дүүтэй байх сайхан. Хоног өдрөөр бие нь холдсон сэтгэл нь ойр байдаг дүүтэй байх сайхан. Хорвоог хамтдаа туулж өнгөрөх дүүтэй байдаг нь азтай бас ховтой. Эгчээ гэж дууддаг ч үе тэнгийн найз шиг байдаг дүүтэй байх сайхан. Ээжийнхэн хоёр өөр хувилбар гэж дуудуулдаг дүүтэй байх сайхан. Энэ тэнд явахдаа хөтөлцөж сугадалцаж алхдаг дүүтэй байх сайхан. Эргэх энэ хорвоод эгч дүү болж төрсөн бидэн хоёр азтай бас ховтой эрхэмсэг дүүдээ хайртай юм шүү. Төрсөн өдрийн баярыг минь хүргэе дүүдээ. Энэ хорвоогийн хамгаас эрхэм дүү минь дүүрэн их гэрэл минь. За тэгээд амьдралд наз жаргалын үйл ертөнцийн сайхан бүхнийг хүсье. Дандаа харцандан гэрэл завсруулан нэмсгэлж яваарай. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. За баярлалаа. За сэтгэлийн эрхэм бэлгийг дүүдээ хүндэтгэн зориулсан ах эгчид аз жаргалын үйл алтан дэлхийн амжилт аз жаргалын сайхан ертөнцийн дэгш дүүрэн дэлгэр бүхнийг дээдлэн өрөөн хүсье.